Ой. Яаж сууч ба. Та бүхний амрыг ирээ. Өнөөдөр бичлэг хиймээр санагдаа. Тэгээ бичлэг хийж байна. Тэгээд хийж ярмаар юм айгүйх байгаа боловч яг юуны тухай ярих юм мэдэхгүй байна. Гэтэ шууд одоо юу гэдгийг бодогдсон юм юу гэхээр нуруу татах дасгалын тухай ярмаар байна. Нуруу татах дасгалын тухай. Яагаад ийм юмны тухай ярьж байна гэхээр дүж гарцсан хүнд нуруу муруу үүдэн хөшин гэсэн юм байд юм бэ. За тийм мэдэж авд юм бэ. Тийм учраас иймэрхүү юмны тухай ярих болчтой юм байна. За тэгэхээр нуруугаа хэрхэн татах вэ гэдэг энэ эмчийн зөвлөгөө янз бүрийн юм байна л да. Тэгээд тэр шууд ажилдаа орохгүй янз бүрийн ийм сууж гаад ийм дасгал масгал хийж юмтэйгээ тахгүй. Тэгэхээр энэ нэг үр дүнтэй биш байна гэж би бодсон. Тэгээд тийм учраас энгийн дасгал та бүхэнд одоо өөр хийдэг дасгалыг танилцуулъя. Зааж өгөх чааш юм те. Амар. За тэгэхээр чинь ингэж хийчихнэ. Тэгээд энэ хөлөөрөө ингэж дэшээ доошоо ингэж их юм. Нуруугаа бэлдэж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө нэг дэшээ доошоо ингэж. Мэдээж ингэж хөдлөх нь жоохон таашаалтай л да. Тэгээд нэг юу гэдгийг танай гэрийн одоо юу гэдгийг хүмүүс орж ирээд одоо чи ямар заван балер ямаа юугаа хийгээд байгаа юм бэ гэж магадгүй би зүгээр нуруугаа татчих байгаа маа гэж хэлчихээрээ. За тэгээд нуруугаа жоохон бэлдсэн болоо. Сайхан сул тавих гээд байгаа шүү дээ. Ерөнхийдөө сул тавих гээд. Тэгээд хөлөө ингэж дэш нь дугуулчихна. Тэгээд зөөлөн ингэж хөдөлгөж эхэлнэ. Ерөнхийдөө бол энэ арцгаараа болон нурууныхаа энэ хэсгээр хөдөлж байгаа. Дээгүүр хөдлөхгүй гэсэн энэ мөр энэ дээр бол хөдлөхгүй байгаа гэсэн. Зөөлөн ингэж хөдлөнө. Зөөлөн. Сүүлдээ энэ юу гэдгийг эхний өдөр бол нэг зөөлөн хөдлөхөд болоо. Тэгэл болчихно ерөнхийдөө эхний 1-2 өдөр юм юм тийм. Дараагийн өдрөөс жоохон ширүүн хөдлөж эхэлнэ. Гэхдээ энэ дасгалыг амар их хийгээд айгүйх тийм ширүүн хөдлөхийг зөвлөхгүй яадгүй нэг ямар нэгэн дасгалыг хийж болдгоо шүү дээ тийм үү. Тэгэхээр сүүлдээ нэг юм ажиглагдана. Доошоо мөлхөд байгаа шинжтэй байна гэж байна. Дугуйд нь албаа доошоо мөлхөж болно. Ингэчээд албаа ингээд доошоо мөлхөх гэж оролдож болно. Юугууд яхаарахгүй нуруу сунж байгаа нь мэдэгдэн тийм үү. Тэгэхээр нуруугаа сул тавиад энэ одоо үгийн сунцсан байдлаа 5, 10 эсвэл 20 минут хэвтгийг хичээнэ. Тийм учраас иймэрхүү дасгалыг унтахынхаа өмнө хийгээч гэж байна. Одоо унтаж амрахынхаа өмнө хийхгүй. Тэгээ ингээд сул тавьчаад ингээд унтахгүй. Тэ? Энэ байрлалтай гэсэн үг тийм. Ягаад тэр 5-10 минут ингэж удаан байх ёстой мөхөр тэр бас нөгөө нэг эмчний зөвлөгөөнүүд нь үзлээ л дээ. Тэгээд ямар нэгэн байрлалд одоо юу гэх юм нуруу 5-10 минут ингээд удаан байх юм бол тэр байрлалдаа ингээд юу гэх юм басаад тэгээ хэлбэрт ороод идэг гэсэн юм яриад байгаа байхгүй юу. Тэгэхээр нэм сунцсан байдлаар одоо юу гэдгийг удах хэрэгтэй. Би ингээ шууд босчиж байгаа шалтгаан нөхөр би байнга хийдэг учраас тэр одоо юу гэдгийг хүлээхгүй шууд босчиж байгаа. За мэдээж ийм бичлэг хийж байгаа шалтгаан юу юм гэхээр нэг мөнгөтэй байсан болоо нөгөө массажист гэдэг юм уу бариач мэречийг ахуулаад ингэж болчих шүү дээ тийм үстэй. Эсвэл нөгөө хань ижил гэсэн хүн нь одоо юу гэдэг хурж ирээд ингээд хөлнөөс ингээд татаад ингээд чангаагаад өгөөч гэхээр нөгөө хүн ингээд татаж чангааж байгаа хүнээс нуруу мөрөө ингээд эвгүй болж байгаа шүү дээ. Тэгэхээр хүн өөрийгөө л одоо эмчлэх тиймэрхүү юмнуудыг судлах хэрэгтэй байгаад байгаа юм. За сүүлийн үед юу хийж байна гэхээр мэдээж нөгөө хил судалж байгаа тийм үү. Тэгээ хилний хажуугаар би нөгөө янз бүрийн бас нэг шашин ингэж байчаа. Нөгөө нэг шашин сурталтай юм ярьдаг шүү дээ тийм үү. Тэгээ би нөгөө нэг монгол хэл чинь одоо энэ барууны хэлтэй холбоотой би ярьсан шүү дээ. Нөгөө нэг лиг гэсэн үг чинь монгол хэлний хэл юм шиг байна гэдэг юм тийм. Эсвэл ингээд барууны зүг ингээд харах юм болохоор ч нөгөө нэг юу яадаг жишээ нь халим гэж байна. Халим гэсэн үг тэр
англи хэлний whale гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэрний тэр V-гийн ардталтан тавиад халим гэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр чин монголчууд одоо юу гэдгийг хаана халимыг харчихсан, ягаад тэр амтныг хараад тэгээ нэр өгчихсэн энэ тэрхээр чин зүгээр л англи хэлний whale гэсэн үг монгол хэлний халимл байгаад байгаа байхгүй. Бас англи хэлэн дээр хээлэм гэж хэлж бас болдгоо юм л дээ, хээлэм гэж хэл. Тэгэхээр чин тэр амтны яг биш, хээлэм гэхээр толгой өмсгөл эсвэл дуулга байдаг. Хээлэм. Тэгэхээр тэр хээлэм гэсэн үгийг араас нь бас уншаад хээлэм юм бол ма ил хэ болгоод малгай гэж яриад байгаа хгүй. Тэгэхээр чин монгол хүнээс малгай гэсэн үгийг тайлбарлаад байгаа гэхээр чи яг нэг тайлбарлаж чадахгүй. Зүгээр л англи хэлний тэр толгой өмсгөл хээлэм нь монгол хэлэнд малгай гэж байгаад байгаа юм. Тийм үү? Тэгэхээр энэ бодит байдал гэдэг чиг сонин байгаад байгаа хгүй юу? Энэ хорвоо дэлхий чинь тий матрикс юм шиг тий матрикс юм шиг. За тэгэхээр ингээд баруун зүг ингээд харж байгаа. Дараа нь тэр нэг юм библийнх нь нөгөө нэг Яхава гэдэг нэг муухай юм тэр могоон юм шиг байна штэ ч гэдэг юм уу тий. Тэгээд тэр одоо юу гэдгийг тэр бурхны нөгөө нэг ариун газар гэсэн юм нь яг нэг ариун газар биш. Тэгээ бидний хувьд болохоор нөгөө нэг юм хүүтэн уур амьсгал байхгүй учраас тэр халуун тамийн газрыг одоо юу гэдгийг ариун газар гэж нэрлэх нь их утга учиргүй байдаг юм уу? Тэ? Би энэ сүүлийн одоо нэг орс бичлэгэн дээр тэр хүүтэн гэдэг бол бурхан юмаа гэсэн юм ярих гээд байхгүй юу? Тэгээд ийм хүүтэн орчинд амьдарч байгаа бол ядаж нэг тарих толгой гайгүй ажиллах шинжтэй ч юм уу? Ядаж өвөлдөө бэлтгэх нь шүү дээ. Төлөвлөн ч гэдэг юм уу тий. За тэгээд тэрнээс ингээд уршаа одоо гэдгийг бидний хувьд нэг буддын соёл их чухал мохол гэдэг одоо гэдгийг энэ энтгийн соёл руу ингээд хараад тэгэнгუთ чинь манай эртний өмнөхөө 1500-аад онд энтэг орныг одоо гэдгийг тэр хуунаар эзлээд одоо гэдгийг хил милээ үлдээжсэн маань гэж аахгүй. Тэгээ тэр тэдгээр үгс нь одоо болт монгол хэлэнд байгаа нь одоо юу гэдгийг гахалтай энэ төр гээл тэгэл бодоод байгаа хгүй. Жишээ нь монгол хүний үед ямар үг хамгийн одоо чухал юм бэ гэхээр хамаг монгол гэсэн үг чухал байгаа. Тэгэд чинь тэр хамаг монгол гэсэн үгийг санскрит хэлэндээ шууд тавьж болох гэдэг. Хамага манукуза гэж хамаг монгол буюу чөлөөт хүн төрлөختөн гэж. Хамага гэдэг нь чөлөөтэй байхад манукуза гэдэг нь болохоор хүний калан буюу одоо нэг гэр бүл гэсэн маягтай тийм үг байхгүй. Тэгээ тэр манукуза гэдэг нь хүн төрлөختөн гэсэн үг байгаад байгаа. Тэгэхээр чин бид нэр ингээд улс орноо ингэж бүтээж байх үед чөлөөт хүн төрлөختөн гэсэн нэртэй мандажсэн юм шиг байхгүй хамаг монгол гэдэг тийм үү. За тэгэнгუთ чи би ингээд сайхан ингээд бүр зүйлдээ сүүмрийн соёл майл гэсэн юм ярьж байна. Нөгөө нэг Япон орн энэ хажууханд Япон орн гэж байгаа байхгүй. Яг Япон орн руу харж байгаагүй одоо юу гэдэг тий хүннүү хэл ямар шигтэй юм бэ гэсэн юм дээр л одоо юу гэдгийг Япон хэл рүү харах хэрэгтэй. Яг тэгвэл нэг логик байдаг. Хятадын ард зүгээр амьдарч исэн одоо нөгөө нэг хятад маягийн үндэстэн нь яг хятад байгаагүй. Энэ японочдын өвөг дээд спесима гэсэн тийм нэг түүхэн логик байдаг. Тэгэхээр бидний харьцаж исэн өмнөд зүгийн хятадууд нь японочд байсан байгаа гэхгүй. Японочдын өвөг байсан ч гэдэг юм уу. Тэгээд тэр японочууд нь ямар нэгэн байдлаар тэр арал руу гараа явцгаачихсан. Тэгээ одоо юу үлдсэн юм бэ гэхээр нэг тийм сонин хачин хэлтэй нөгөө нэг хан үндэстэн гэсэн юмтэй хэл залгаа уучаад тэгээд бие хэлийг нэг тийм сайн ойлгохгүй суугаад байдаг ч юм уу. Тийм их юм байна. За тэгэхээр чин Япон хэл рүү ингээд хараад Япон хэл Монгол хэл хоёр ингээд чухал холбоотой юм уу гэж одоо юу гэдгийг шалгуур тавьж болно. Тэгээд жинхэнэ Монгол хүнд одоо юу хамгийн чухал вэ гэхээр тэнгэр чухал тийм үү. Тэгээд Монгол хүнд одоо юу гэдгийг морин чухал. Одоо тэнгэр байна, морин байна. Тэгээд бидэнд юу хэрэгтэй? Орон гэр хэрэгтэй. Тэгээд гэр гэс тийм шалгуур л багхгүй. Тэнгэр, морь, гэр гэсэн тиймэрхүү шалгуур байна. Тэгэхээр чин эдгээр үг нь Япон хэлтэй холбоотой юу гэсэн шууд тийм л асуулт тавина. Тэгэхээр
манай өмнөд хөрш, солонгосууд, японочууд бүгдөө тэр тэнгэрийг тэн гэдэг. Бид нар ямар нэгэн байдлаар тэнд ир залгах хэрэгтэй байсан. Тэнгэр. Тэгээ явсаар тэнгэр болсон. Манай өмнөд хөрш морийг ма гэдэг. Солонгосууд мар гэдэг. Японочууд ума гэдэг. Тэр ума нь монгол хэлэн дээр им нь энэ байдаг. Унаал болчдөг тийм үү? Ума, унаа нэг л юм байгаа байхгүй юу? Тэгээ ямар нэгэн байдлаар тэр ма дээр ир залгах хэрэгтэй байсан. Мар гэд. Эсвэл морь гэд явчихж байгаа. Морь гэд. За тэгвэл чинь юу үлдэж ийн нөхөр гэр үлдэж байгаа. Гэр. Тэгэхээр чинь тэнгэр, морь, гэр. Гэвч Япон хүн гэрийг юу гэж нэрлэдэг хөр зүгээр л гэ гэдэг юм бэ. Гэ. Тэр нь бас орон гэр байхаас гадна гэр бүл байдаг. Гэ. Бас К гэдэг ч юм уу тийм. Одоо Япон хэлээр хүүхдийг ко гэдэг. Эсвэл кодомоч гэдэг юм уу, ко гэдэг. Тэр ко гэдэг нь монгол хэлэнд хүү гэж байна. Хүү. Тэгэхээр холбоо байгаа. Тэгэхээр Япон хэлний тэр гийг монгол хүн ард нь ир залгаал гэр гэж ярьдаг байгаа байхгүй юу? Гэр. Энэ бидний одоо гэр гэж ярьж байгаа нь одоо монгол хүний онцлог юм аа. Энэ төргүүд юурт гэдэг штеп энэ тэргээд монголчууд бид нэр юм жоохон онцлогтой гэсэн чинь Япон хэл байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр бид нар японочууд юм болов гэхээр арай биш юм шиг байгаа тий. Тэгэхээр энэ монгол хэлний хэдэн хувийн энэ япон хэлтэй холбоотой байна вэ гэдэг юм тиймэрхүү юм судлах хэрэгтэй юм шиг байна. Мэдээж монгол хэлний гэр гэсэн үгнээс бид нэр гэрэл гэж үг гаргаж авдаг. Ягаад гэвэл гал асаа тэгээ гэрэлтэй суудаг гэрэлтийн ойлгомжтой биш. Гэтэл чинь Япон хэлэнд болохоор гэрлийг хикари гэдэг. Тэгэхээр бид нар бас нөгөө нэг гэгэрич гэдэг юм уу? Тийм үү? Гэгэрич гэдэг юм уу? Эсвэл гийг болохоор гигээр ярьдаг. Гэрэлтэх ч юм уу, гийгүүлэгч гэдэг юм уу? Нэг тиймэрхүү юм ярьдаг. Тэгэхээр чин тэр ги энтер гэдэг юм угаасаа холбоотой байгаа байхгүй юу? За тэгэхээр чин монгол хэлийг одоо юу гэдгийг энэ Япон хэлтэй холбоогүй юм байна гэж ярьдаг шалтгаан бол энэ Япон хэл монгол хэлний дунд нөгөө нэг аль алинтай нь холбоогүй солонгос хэл гэдэг нэг юм байгаа даахгүй. Тэгэхээр чин солонгос хэлийг даваад ингээд Япон хэлтэй холбоотой нэг хэр үнэмшигт хэцүү байгаад байгаа. Эхний асуулт нь. Хоёрдугаарт нь юу гэхээр энэ монгол хэл чинь одоо юу гэдгийг Япон хэлтэй холбоогүй юм байна штэ, солонгос хэлтэй холбоогүй юм байна штэ, эсвэл одоо юу гэдгийг түрк хэлтэй холбоогүй юм байна штэ. Монгол хэл болохоор тусдаа нэг юм онцгой монголик юм байна штэ гэж гаргаж ирээд бид нар судалж үзсэн гэж яриад байгаа хүмүүс нь шинэ үеийн хэлзүүчд буюу одоо өмнөх үеийн хэлзүүчдийгээ бодвол арай ухаан муутай хэлзүүчд юм шиг байна. Судалж үзсэн гэдэг одоо юу гэдгийг юмсан чи холбоогүй байсан ч гэх юм тиймэрхүү юм яриад үнэндээ жинхнээсээ судалж үзээгүй ч юм аа шин тиймэрхүү юм болоод байна л та. За өнөөдрийн үед бол нэг иймэрхүү юм байна. Энэ үг хүртэл нь одоо юу гэдгийг анхаарал тавьж үзсэнд баярлалаа. Тэгээ та бүхэндээ би одоо нөгөө шинэ оны минь дэвшүүлье. Шинэ оны минь хүргээгүй шүү дээ. Тэгээд Валентины баярын миньдийг хүргэе. Тэгээд бас нэг цагаан сараа бичлэг хийхгүй байх. Сар шиндээ сайхан шинлээрээ. За өнөөдөр нэг юм байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.